За сайн байцгаана уу. Энэ 7 өдрийн мэндийг хүргэе. Миний өмнөх бичлэгүүдийг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд та нар бас subscribe хийгээрэй. Comment бичээрэй, like share хийгээрэй гэж хэлмээр байна. За энэ 7 өдрийн ажил руу орохос өмнө одоо миний өмнөх бичлэгүүдийг үзсэн хүмүүсээс айгүйх нэг төрлийн асуулт ирсэн. Америк руу яаж ирэх вэ? Яаж очиж ажиллах вэ гэсэн асуулт байсан. Тэгээд тэрний дагуу бичлэгийн төгсгөлд нэг мэдээллийн чанартай зүйл оруулсан байгаа. Тэгэхээр бичлэгээ дуустална үзээрэй. За энэ 7 өнөгт би нэгд өдрийн үдээс өмнө хувийн ажилдаа байсан учраас тэрийг амжуулчаад ажилдаа гараад явсан. Тэгээд ачаа буулгах газраа 3 цагийн үед очисон. Ер нь нэлээд оройтчихсан гэсэн. За тэгээд энэ ачаа буулгачаад буцаагаад нэг 2 цаг орчим яваад 6 цагийн одоо яг цаг авт 6 цагаас очиж ачаа авах хэвээр нэг газар байсан. Тэгээд тэрийг авахар ингээд буцаад явж исэн чи одоо Чикагогийн төгсрөл яг ажил тарах цагт давхцсан учраас ингээд төгжрээд айгүй цаг алдсан. Тэгээд Чикагогийн төгсрөл бол ерөнхийдөө Америкт бас ихтэй ордог. Тэгээд ерөнхийдөө баг Лос Анжелес тэгээд Нью-Йоркийн дараа л баг орж байгаа. Яг ажил тарсан үедээ бол бас их төгжирдэг газар. Бас нэрээ энэ бичлэгээс эхлээд баг зэрэг бичлэгэн дээр өөрчлөлт хийсэн энэ зүүн дээдлийн бууланд цаг харуулдаг болсон байгаа. Тэгэхээр хэдэн цагт ороод хэдэн цагт ачаагаа авчийн гэдэг гих мэтчлэн мэдээллүүдийг хөрөхийн тулд ийм нэмж оруулсан байгаа. За тэгэд явсааргаад ачаан дээрээ нэг цаг хоцроод 7 цаг үед очисон. За тэгээд ингээд 7 цаг үед ингээд орж байгаа. Тэгээд гисэн маргааш үүрээр өглөөний 6 цаг үед ингээд миний ачаа дуусчлаа гэдээ дуудаж байгаа. Маш их уудсан. Дунд нь унтаад усоод ингээд бүтэн нэг өдөр алдчихж байгаа гэсэн үг. За тэгээд энэ бас их эмзэг ачаа. Тэгээд ингээд норгож болохгүй дээгүүр нь уутаар бүтээгээ дээрээс нь нөгөө бүтээлгээрээ бүтээгээд тэгээд ингээд ачаагаа баглаж бэхлэх гэсээр л нэг 8 цаг орчим болов. Тэгэл цаашаа явж байгаа юм да. Зарим газар ийм амар үдэг. Би ерөнхийдөө бол ихэнхдээ энэ тарп гэдэг энэ бүтээлхийг бол өөрөө өргөөд дээр нь тавиад тэгээд задлаад ингээд бүтээгээд ингэдэг бол зарим газрууд ингээд жолооч нартай туслаад ийм одоо ийм төхөөрөмжөөр ингээд тэгээд өчтөх энэ маш амар болгодог ажлыг. За тэгээд бүтэн нэг өдрийг одоо хийд юм өнгөрөөцсөн. Ер нь та бүхэн ингээд өмнөх бичгүүдийг үзээд ажиглаж исэн бол ингээд нэг өдөр алдлаа бол тэгээд ерөнхийдөө 1,000-1,500 доллар алдчих байгаа гэсэн үг. Тэгэхээр ер нь маш хурдан хөдөлж ер нь цаг нартаа уралдаж ажлуудаа амжуулахгүй бол тэгээд хийд юм яваад бензин үрэлэн гэсэн үг. За тэгээд би бас өрдөд шууд тэр чигтээ давхсааргаад 5 цаг 20 минутын үед нөгөө нэг ачаа авах газар хүрээд ирсэн боловч нөгөө газар нь хаацсан. Тэгээд ачаа авахгүй болж таараад дээрээс нь бас ингээд салхинд сэвэлцээргаад миний тарпиг энэ ачаа нь ингээд ураа хийцэн байсан. За тэгээд өмнөх оройн нугаса одоо ингээд ачаа авах хүн байхгүй хийх юм болчихж байгаа учраас тэгээд эртхэн унтаж амраад маргааш өглөө нь эрт босоод ачаа өгнө гэдэг ингээд амарч байгаа. За өглөө 6:30 гээд босоод бүтээлгээ аваад ингээд хурааж гин. Нөгөө хүмүүс нь ирсэн ачаагаа буулгах гэдэг одоо ингээд байж байгаа гэсэн үг. Дараагийн ачаа 200 км орчим яваад нэг 3 цаг гарган яваад очиж ачаагаа авахар явж гин. За энэ бас их сонин газар байсан. Ингээд ачаагаа авахын тулд чиргүүлээ ингээд тавьж үлдээгээд тэр хүмүүс нь компани ажилчид нь өөрсдөө миний чиргүүлийг авчичаад ачаагаа ачаад нөгөө бүтээлгээрээ бүтээгээд тэгээд аваад ирдэг юм лээ. За тэгээд би одоо за юу чиргүүлээ салгадаг процессыг үзүүлж гин. За саяны landing gear гэдэг нөгөө
тийм толгуур төмрөө доошлуулад одоо энэ төгжээг нь бүтэлж байгаа нь энэ байна. За тэгээд энэ хоёр агарын шугам нэг цахилгааны шугам байгаа. Эдрийг салгаж тавиад тэгээд чиргүүл толгой хоёр хооронд нь салгана. За тэнд ингээд салгаад тавьчихсан байна. Ингээд бусад бүх тарагтнаар адилхан ингээд салгаад тавьчихдаг юм билээ. А нөгөө компанийн ажилчид нь өөрсдөө очиж авчирчаад энэ голын хэсэг дээр тавьчихдаг юм билээ. За минийх бас утсаа 3-4 цаг орчим хүлээжиж миний чиргүүл гарч ирсэн. А бас тэгээд энийг авсны дараа 1000 орчим км явхаар байсан. Буцаад явж явах замд маань одоо энэ I-180 гэдэг нэг том truck stop байдаг. Энэ юу вэ гэхээр одоо дэлхийд зэрэг хамгийн том truck stop гэсэн үг. Нийтдээ одоо зөвхөн энэ truck stop дээр 900 truck-ны зогсолттой. А тэгээд тэр доторх байгууламж дотор нь маш гоё гоё. Тийм мөнгө truck-ны чимэглэлүүд байдаг. За тэр бичиг нь дэлхийн хамгийн том truck stop гэдэг. За болдог бол одоо тэгээд энэ дотор байгаа бүхэл юмны үзүүлмээр маш гоё өнгөлөг янз бүрийн гоё гоё юмд байдаг. Энэ дотор нэг юм хоёр трак байдаг. Одоо классик трак. За нүгээр харагдчихээн юм ингээд тараканд хэрэгтэй хэрэгцээтэй нэг их юмнууд л нүгээр байгаа маш гоё өнгө үзэмжтэй. Тэгээ өрүүлнүүд байна. Тэр цаана байгаа энэ шар тракийг өмнө нь бол ингээд доторхын үзэж болдгоо наагуур нь юм ашлахтай байдаг гэсэн. Тэгсэн чи одоо ингээд юм онгорхой байдаг болсон байлээ. Доторхын бас харуулъя. Ийм тракийг бол ер нь классик трак гэдэг. Хуучааны тэгээ тэгэд маш гоё тракууд байдаг. Одоо ингээ харагдчихээн трактор холбоотой юм байсан бол одоо энэ нүгүр хувц сундар дурсгалын зүйл сүвнэрүүд байна. Цаатлын тэр зааланд болохоор одоо хүнсний бараа хоолны газар 0 тэгээд одоо усан дордох газар гэх мэтчилэн тэгэл ер нь бүхэл юм энэ дотор байгаа. За явсаар явсаар очин дээр очиж хоноод маргааш өглөө нь одоо очихаа буулгах чинь. За энэ бичлэгээр юу харуулах гэсэн бэ гэхээр юу нэг одоо ачаага буулгана гэдэг нь одоо ямар процесс болдгийг юм бэ? Яаж юу юугаа ингэж хураадаг юм бэ гэдгийг харуулъя гэж утсан. За одоо ингээд strap удаа ингээд суллаад одоо энэ bungees гэдэг энэ ирзэнүүд байгаа. Тэднийгээ суулж аваа тарпа татаад буулгаад дотор нь юм ут тавьсан. Тэгээд тэрийг бас би өөрөө хурааж хайна. За тэгээд энэ strap удаа ингээд хураагаад бас тавьчихна. Дараа нь энэ tarp-а эвхэл трейлер дээрээ гаргаад тэгэл ерөнхийдөө болж байгаа юм да. Миний хийх ажил бол болж байгаа гэсэн үг. А энэ ачааг нь буулгахдаа болохоор forklift-тэй хүн хурж ирээд хоёр талаас нь буулгачнаа гэсэн үг. Тэгээд ер нь иймэрхүү энэ ачаа буулгахын процесс бол за нэг 30 минутаас нэг цагийн хооронд амжуулдаг. Одоо хүн надаас шалтгааллах ажиллана гэсэн үг. Тэгэхээр энийг бол энэ өдөрт ихэнхдээ л ер нь өдөрт 2 удаа л ачаа өгөхдөө авахдаа хийдэг гэсэн үг. Тарпа өргөж гаргахад бас их хүндээ. Тэгээд заримдаа энэ сайхан сэтгэлтэй энэ ажилчид нь forklift дээр нь тавьдаг ч гэдэг.
тээ. Дараа нь явсаар явсаар өдөр өдөөс хойш 4 цагийн үед дараагийн ачаан дээр ирсэн. За энэ их амар ачаа байсан. Юу нээр байсан бэ гэхээр за нэгдүгээрт хөнгөн. Хөнгөн болохоор яадаг вэ гэхээр би дээр нь гараад ингээд зогсохоор хөлбөрөөд унчих магадaltaй. А тэгээ би хамгийн гол нь ачааныхаа дээр нь гар зогсож байгаа нэг тарпа хитэн тал руу татаж тэнэлэх байсан учраас тэрнээс тэр бол маш их аюултай байдаг. Дээр их салхилан халтарч унж магадгүй. Тэгээ янз бүрийн юм тохиолдож магадгүй. Тэгээд нөгөө бэхлэлт хамгаалалт байхгүй байсан учраас энэ бол маш аюултай ачаа. Өнгөрсөн өдөр авсан ачаа 2 drop off-той буюу 2 хөргөжих газартай ачаа авсан. Хойдлын 3-1 нь ихний газар нь дараа нь цаашаа 60 майл яваад 2 дахь газар нь үлдсэн одоо 1-1 нь буулгадаг тим ачаа авсан. За тэгээд өдөр 12 цаг үед 2 дахь дээр хүрч ирээд ачаагаа буулгасан боловч дараагийн ачаа олдохгүй маш удсан. Энэ өдөр 5 дахь өдөр байсан. Тэгээд Эртхэн гэртээ амар санагдаад байсан боловч ачаа олддгоо тэгээд хүлээж хүлээж агаад орой 9 цагийн үед нэг юм ачаа олддод тэгээд ингээд ачаагаа авах гээд ирж гин. За энэ болохоор юм нэг өмнөх ачаа өмнөх бичлэг дээр бас авч исэн юм coils буюу энэ хуйлсан төмөрүүд авна. Тэгээд за энэ шиг ингээд орж ирээд ачаа авахд хэрэгтэй бүхэл юм а бэлдэнэ гэсэн үг. Би одоо энд дөрвөн гинж байна, юм дөрвөн мод ашиглан coil rack буюу одоо тэр доор нь тавьж байгаа юм нэг юм удаа хоёр талдаа гурвалжинтай юм төмөр ашиглан. За тэгээ дараа нь ачаа авахдаа ингээд бэлдчихсэн чинь нэг strap маань урагдсан байсан. Тэгээд аз уулж надад ийм гурван шин strap авцсан байсан. Мөн энэ ачаа бас айгүй имзэг ачаа гэсэн. Тэгэхээр доор нь ингээд нөгөө нэг энийг гимтээхгүй тулд зөөлөвч тавиад дотор талаар нь гинжээ татахтаа бас ингээд ийм зөөлөвчтэй татах хэрэгтэй юм байна. Тэгээд ингээд бэхэлчээ дээрээс нь норгож болохгүй. Тэгэхээр одоо дээрээс нь дахиад нөгөө бүтээлгээ дивсэл тэгэл одоо энийг аваад гэрийнхэн зүг явандаа. 5 дахь өдөр одоо ингээд ийм ачаа оройтоор ер нь бас их онцгой байдаг. Ягаад гэхээр 7 өдрийн сүүл болоод ядарсан байдаг. Дээрээс нь гэртээ хармаар санагдаад байдаг. Тэгээд ийм орой ачаа авчихаа шүнжэнгөө явж чаддгүй. Тэгээд одоо би бол ачаагаа авчаад нэг жоохон явж хагаад унтаад маргааш нь буюу хагасааных нь өдөр нь гэртээ ярьж гин гэсэн үг. За тэгэхээр л тэгээд онцгүй л байгаа юм л да. Өмнө нь бол ачаа олдохгүй гэдэг тийм зовлон бараг байдгүй байсан боловч одоо сүүлийн үед энэ эдийн засгийн хямрал одоо дэлхийн тахын болж байгаа асуудлуудаас болоод ачааны олдоц дээрээс нь үн багасад тийм асуудлууд бас гардаг болсон. За тэгээд бичлэгийн төгсгөлд нэг мэдээлэл хүргэхэд айгүй олон хүн надаас Америк руу яаж очих вэ? Яаж трак хөрөх вэ гэсэн зүйл асуусан. Тэгээд оны өмнө миний амьддаг энэ Чикагод нэг энэ KAGMJL гэдэг энэ Kennedy Access Group гэдэг ийм компани хурж ирж мэдээлэл хийсэн. Энэ нь болохоор Америкт ирж ажиллаж амьдрах сонирхолтой хүмүүст одоо хүмүүсийг зуучлаж өгдөг тийм компани юм байна лээ. Тэгэхээр та өөрсдөө энэ Facebook page руу н ороод тэгээ бүх холбогдох мэдээллүүд нь байлээ. Тэгээд сонирхол ишиг ороод судлаад үзэрээ гэж хэлмээр байна. За миний энэ 7 өдрийн бичлэгийг үзсэнд баярлалаа. За дараа 7 өдрийн бичлэгээр яхад эргээд уулзъя. Баяртай. Баярлалаа.